мэдлийг одоо тэнцвэртэй хуваарлах, гүйцэтгэх засаглалын ажлыг одоо хийх боломжийг хангаж өгөх ийм одоо асуудлыг бол их олон жил ярьсан. Өөрөөр хэлбэл Монгол Улсын парламентэд одоо Улсын хурлын гишүүд засгийн газрын гишүүдийг томилох чөлөөлөх эрх олгогдсоноор үнэхээр одоо засгийн газрын үйл ажиллагааг хэвэн явуулахад саад учруулдаг, засгийн газар үйл ажиллагаагаа хэвэн явуулахад бас одоо боломжгүй байна гэж ингэж үзэжсэн. За засаглалын эрх мэдэл бол тэнцвэргүй байгаа тухай их ярьсан. Тэгээ энэ удаагийн энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтөр бол Монгол Улсын ерөнхий сайд одоо кабинетээ өөрөө байгуулж засгийн газрынхаа гишүүдийг өөрөө томилдог, чөлөөлдөг, хариуцлага тооцдог, улсын хурлын өмнө ганцаараа хариуцлага хүлээдэг байх энэ дэлхийн нийтийн жишг рүүгээ болов явсан. За энэ бол нэгдүгээрт гүйцэтгэх засаглалын ажил хийх одоо боломж, чадвар, хариуцлагыг бол илүү дээшлүүлсэн. Нөгөө талаас бас парламентийн эрх мэдэл тодорхой хэмжээгээр одоо хязгаарлагдж улсын хурлын гишүүд бол хууль тогтоох байгууллагынхаа ажилд илүү хариуцлагатай хандах ийм одоо нөхцөл боломж бол бүрдэж байгаа. Тийм учраас нөгөө засаглалын эрх мэдлийн одоо энэ тэнцвэргүй алдагдсан байдал бол энэ удаагийн энэ одоо өөрчлөлтөөр бол бүрэн шийдэгдэх боломжтой болсон. За нөгөө талаас сонгуулийн дүнгээр альч нам эвсэл олонхийн судал аваагүй тохиолдолд улс төрийн нам эвсэл заавал олонхийг бүрдүүлж ерөнхий сайдад нэр дэвшүүлэх шаардлага засгийн газрыг эмхлэн байгуулах үндслэл одоо журам хэсэгт нь бол оруулж өгсөн. А ерөнхий сайд засгийн газрын бүтцийн тухай олон засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийг төслийг ерөнхийлөгчдөд зөвшөлдсөн улсын хурлд өргөн мэдүүлэх ийм одоо за бас нэг заалт бол орж өгж байгаа. За ингэснээрээ бол ер нь засаглалын одоо бүх эрх мэдлийг бол хайцсангүй юм тэнцвэртэйгээр хувааж асуудлыг шийдвэрлэх ийм боломж болцоонууд бол бүрдсэн гэж ингэж үзэж байгаа. Тэгээд ер нь бол гүйцэтгэх засаглалыг ажлаа хийх, хариуцлага тооцоол дүгнүүлэх ийм одоо бүрэн боломж хангагдсан. Тэгэхээр ерөнхий сайдын эрх мэдэл бол одоо илүү өргөн, илүү хариуцлагатай, илүү парламентийн өмнө одоо дангаараа хариуцлага үүрэх ийм одоо том боломж нэгцэн. Тийм учраас энэ удаагийн хувьд бол олон жил Монголын төрийн одоо тогтолцоонд байгаа эрх мэдлийн хуваарлтын энэ зөрчлийг арилгаж чадсан өөрчлөлт болсон. Энэ удаагийн энэ хуулиар энийг бас одоо хөрсөнд нь суулгасан ийм одоо хууль орж ирсэн. Тийм учраас энэ хуулийг бол дэмжиж байна. Баярлалаа. За гишүүд үг хэлж дууслаа.